Хөөе, чамайг харахаар л хайр өрөө явчих юм. Чамайг холдохоор л уур өрөө явчих юм. Худлаа тоглож чи өөр өөр рүү явчих юм. Хаалга тавилтаа хоёулаа жоохон юм ярьчих. Хөөрхөн штэ. Жоохон хүүхэд шиг тэгэл уурлахаар шал өөр хүн шиг. Дуугаа хураачих юм. Одоо юм би чадах юм шиг. Сонин юм ярьчих арай салан хэтрэгцэн үү? Чамайг хараа зүгээр гэнэт инээж чихтэй. Би сул тайван чиний хажууд ирчихтэй. Амнаас минь төрөж нүд минь нууцаа хилчихтэй. Миний чамд хайртай хүүхэн бүхэн гэрчилнэ. Хайрын амтан дуртай бол зүрхийн минь хэрчээд идэлтэй. Би бол чамд хайртай. Бусдын өөрөө мэдэлтэй. Одоо чамд зориулж гангадуулан аймар гоё тахилтаа. Чихэр яаж сонсогддог чихээрээ нэг амлалтаа. За дахилт гэсэн. Юу гэх вэ? Гожээс. За нөгөө. За зүгээр хайртай чи хайртайгаа л болч тий. Хөө. За. Ясаа. Би зүгээр чамд хайртай чи яах юм? Ийм их хайраа хануух юм. Зүсэр бороо эсийн хүдэн зун тэгээд үл зүгээр л чам дандаа дандаа хайртай. Зүгээр чамд хайртай чи яах юм? Ийм их хайраа хануух юм. Зүсэр бороо эсийн хүдэн зун тэгээд үл зүгээр л чам дандаа дандаа хайртай. Амьдрахад чи бид хоёрт нэг их юм хэрэггүй. Хоёлоо байхад болчин арай санаа зовоод хэрэггүй. Хүү ч гарсан охин ч гарсан ямар нэр вэ? Ман чинь завгүй байна уу юм ярихтаа вэ? Ээжээ гिचүү би чамайг ээжээ гिचүү ээ. Өсөөд байна мөмө пери чамайг идчихүү ээ. Анх бол асуудаг байсан энд хэвтчихүү ээ. Одоо харин төрсийгнээс гараа авчих уу та. Хамтаа босгосон амьдралынхаа ширхэг шороог хүртэл минийх минийх гэж өмчилж хайрлна. Өөрсдөө бүгдийг авсан бүр бүгдийг авсан манайх манайх гэдэг айл би. Би бодно яг зөвхөн тэгээ учирсан да гэж яаж яваад ямар азан тохиож чамтай таарав да. Найзууд хэлэн та хоёр бүр яг таарсан хос юм да. Би чам зөндөө хайртай. Дахиад асуу. Би чамайг хараа зүгээр гэнэт инээж чихтэй. Би сул тайван чиний хажууд ирчихтэй. Амнаас минь төрөж нүд минь нууцаа хилчихтэй. Миний чамд хайртай хүүхэн бүхэн гэрчилнэ. Хайрын амтан дуртай бол зүрхийн минь хэрчээд идэлтэй. Би бол чамд хайртай. Бусдын өөрөө мэдэлтэй. Одоо чамд зориулж гангадуулан аймар гоё тахилтаа. Чихэр яаж сонсогддог чихээрээ нэг амлалтаа. Би зүгээр чамд хайртай чи яах юм? Ийм их хайраа хануух юм. Зүсэр бороо эсийн хүдэн зун тэгээд үл зүгээр л чам дандаа дандаа хайртай. Зүгээр чамд хайртай чи яах юм? Ийм их хайраа хануух юм. Зүсэр бороо эсийн хүдэн зун тэгээд үл зүгээр л чам дандаа дандаа хайртай. Амьдрахад чи бид хоёрт нэг их юм хэрэггүй. Хоёлоо байхад болчин арай санаа зовоод хэрэггүй. Хүү ч гарсан охин ч гарсан ямар нэр вэ? Ман чинь завгүй байна уу юм ярихтаа вэ? Ээжээ гिचүү би чамайг ээжээ гिचүү ээ. Өсөөд байна мөмө пери чамайг идчихүү ээ. Анх бол асуудаг байсан энд хэвтчихүү ээ. Одоо харин төрсийгнээс гараа авчих уу та..